Улзалтын нормал хүчлийн тухай ойлголт ярьж өгье. За бид нэг дамнуур авъя. Цэвэр улзалтанд орж байгаа. Дамнуур. За дамнуурыг хөдөлгөөнтэй бол хөдөлгөөг нь ухсан. Тулсан байг. За дамнуурын нүүрний проекцийг харах юм бол юм. Дүүрний автга дээр тэгшинтэй юм дамнуур байгаач. За энэ дамнуур дээр момент үйлчлүүлээ. Момент үйлчлүүлээ. За, цэвэр гулзалт үсэхээр хоёр момент үйлчлж игээ гэж чи. За, моментиг ийм гэж тэмдэглэе. За дамнуурын дотоод хүчний эпүүрийг анхаар үзэх юм бол ийм байдлаар эпүү зовдож байна. За хөндлөн хүч мэдээж үүсэхгүй. Улзалах момент үүснэ. За улзалах момент эпүү. Ийм байдлаар нагт нэмэгт эмгэгтэй. За энэ бол хөндлөн хүчний эпүр сур жоом эпүртэй зогтно. Гулзалах момент эпүр ээ гэх юм бол ийм эпүртэй зурагтнаа. Зураслах юм бол ийм байдлаар ой дотор эм байна гэдэг. Энд байгаа эпүр дотор эм байна. За дамнууд нэг огтлол хийе. Дамнуураас зит зайд нэг огтлол хийх. Зит зайд огтлол. Эм огтлол. За дамнуурын төвшөндөлтөө огтлолтой гэж үзэх юм бол дамнуурыг ийм байдлаар зурж болчихно. Өгтлийг нь зуръя. Өгтлөг зэсгийг аваад зурх юм бол ийм байдлаар. Зурагтнаа гэхдээ. За биднийхэр бол гадаад хүчний момент ийм байдлаар үйлчлж байгаа. За энийг жоон цаана иймэрхүү байдлаар ингэж үүсч ингэж байдлаар үйлчлэнэ гэт. Моментик ийм гэж үүсч байгаа. За координатын систем аа. Бидний координатын систем аа. За энэ координатын систем тэгшинч тогтлын тэгшмүүдийн тэнхлэгүүдийг дайруулад координат систем авсан байг. X, Y тэнхлэгч. За 3 хэмжээстэй гэх юм бол энд Z тэнхлэг байна гэхт. За бид энэ огтлол дээр нэг элементар талбай авъя. Элементар талбай элементар талбай. За элементар талбай бол DA хэмжээтэй байна. Энэ элементар талбай координатын систем автга дээр болохоор X координаттай энд Y координаттай байна.
ир координат. За тэгэхээр нэгэн л дотоод хүчний гурцалх момент байгаа учраас m момент дотоод хүч үүсэж байгаа учраас энд ямар нэг хүч байх болов гэж би таамаг төвшүүлээ. За энэ элементар талба дээр хүч байна гэж үзвэл сигма ДА гэсэн хүч байна гэж таамаг төвшүүл. Энэ таамаг төвшүүл. За ингээд бид энд октал дээр хүчнээс статик тэнцвэрийн тэгштгэлүүдийг өөрөөр хэлбэл статик талаас нь анхаарат үзье. За эхлээд x төлөвтэй хүчнүүдийн проекц чий. Мэдээж x төлөвтэй хүч проекцлогдохгүй. Тэгтээ тэнцүү байна. За дараа нь y төлөвтэй хүчнүүдийн проекц чий. Тэгтээ тэнцүү байна. Дараа нь z төлөвтэй проекц буюу биднийхээр n дагуугч тэгтээ тэнцүү байна. Дотоод хүчний эпүрээс ганцхан m x момент mтэй тэнцүү байгаа гэж. За дараа нь mx моментиг x тэнцлэгтэй харьцан гом момент авахад үчил mтэй тэнцүү, y тэнцлэгтэй харьцан гом момент тэгтээ тэнцүү. За mz y буюу биднийхээр мушх моментийн хэмжээ тэгтээ тэнцүү байна. Дотоод хүчний 6 фактороос m момент л гурцайлах момент байгаа гэж. mx момент. За энэ элементар талбаанаас хамааруулаад бид дотоод хүчнүүдийг ийм байдалтай бичие. Жишээ нь одоо бол энэ дагуу хүчин дээр энэ проекцлж магадлалтай байна. Тэгэхээр сигма ДА-г нийт түвшний талбаагаар авсан интеграл нь тэгтээ тэнцүүгт энд дагуу хүчний утгыг анхаарах гэж. За энэ тэгштлийг 1:1 гэдээ дугаарлаж дараа нь ашиглах юм бол та. За үүний дараа сигма ДА г-г зайгаар үржүүлээд нийт төрчийн талбаагаар авсан интеграл байж болох юм. За энэ бол m моменттэй тэнцүүгээд 1:2 гэдээ дугаарлаж юм бэ. За дараа нь y тэнцлэгтэй харьцан гом момент гэж үзэх юм бол сигма x ДА үржүүлнэ. Тэгтээ тэнцүү байна. 1:3 гэж үзье. Ийм байдалтай тэгштэлж итлээ гэж. За энэ бол гулзалт үед энэ дамдуурын хувьд статик талаас нь анхаарч үзсэн тэгштэлүүд болно гэж. За бид энд нэг огтлол хий. MM огтлолоос өөрөөр хэлбэл бидний энэ авсан огтлол MM огтлол байгаа. MM огтлолоос элементар DZ гэсэн зайд огтлол хий. Дэс гэсэн зайд тоглоё. За тэр үед огтлогдсон элементар хэсгийг анхаарал үзэх юм бол нэг ийм хэлбэртэй хэсэг байлаа гэж үзье. За элементар хэсэг дээр нэг бид зураасан хэлбэртэй огтлолуудыг авъя. Ингээд. За мөн дөрөвний автгалт дэх шимтэй гэсэн ийм байдалтай. Ингээд ийм зураглал. За энэ бидний энэ зураасан тор хэлбэртэй зураасан огтлол бол зай хэмжээ нь DZ хэмжээтэй байна гэж үзье. DZ. За энэ огтлол дээр хэрчмүүд авъя. А Б. За энд С Д гэд. За энд К Л гэдэг ч юм ийм огтлолд зураасан шугамуд авъя. За хэв ажилтын дараа энэ моментийн үйлчлэлээр дамнуур нэг ийм хэлбэртэй болно. Залтанд орно. За тэгэхээр энэ дээр нэг онцлог юмнууд ажиглагддаг. За эхлээд хөмлөө огтлуудыг анхаарал үзэхээр
нөлөө огтлууд бие биенийг тодорхой өнцгөр наалсан байдалтай ийм болно. За жоохон ингэж зурч. За үүний дараа энэ А, Б, С, Д шугамуд бие биенийг огтлцохгоор тодорхой давхар үүсгэсэн байдалтайгаар ийм байдалтай хийх ажилтанд орсон байдаг. За энийг А1 гэж үзье. Б1, С1 хийх ажилтын дараа Д1, за энд К1, Л1 гэдэг. За энд тодорхой мөрөлтийн төв үүснэ. За мөрөлтийн төв хүртэлх цаг энд төвийг А гэж тэмдэглэе. За дамнуурын бидний нүүрний автхад байгаа тгшмийн тэнхлэгийг ийм байдалтай. За энэ үрчлэх цайг мөрөлтийн хараадс ороо гэж тэмдэглэе. Ороо. Ороо мөрөлтийн хараадс. За бид анх авахтаа энэ зайг бид нэр Y зайнд байна гэж үзсэн. Y зайнд байна гэж үзсэн. За энэ ажилтын дараа энэ зай мөн хадгалагдсан үлдсэн байдаг. Y гэсэн зай хадгалагдсан үлдсэн байдаг. За энэ өнцгийг DP гэж тэмдэглэе. DP гэдэг. За тэгэхээр бид ийм нэг онцлог юмд анхаарч болж байна. Хийг ажилтын дараа анхны AB хэрчмийн урттай A1B1 хэрчмийн урт тэнцүү байна. Өөрөөр энэ номын дагуу хэмжсэн хэмжээс гэсэн үг л дээ. За тэгэхээр голцолтын үед анхны уртаа хадгалан үлдэх давхар олддог. Энэ давхарыг бид нэр зааг давхар гэдэг. ZD гэж тэмдэглэж зааг давхар. Зааг давхаргын хөндлөн огтлолтой огтлсон шугамыг зааг тэнхлэг гэж нэрлэдэг. За түүний дараа CD хэрчмийн уртыг анхаарал үзэх юм бол C1D1 номын дагуу хэмжсэн хэмжээс нь ихвэд өөрөөр хэлбэл сунсан хэлбэртэй болно. За К L-ийг аваад үзэх юм бол К1 L1 хэмжээ нь анхны уртаасаа богиносон байдаг. За ингээд голцолтын хугацаатыг анхаарал үзэх юм бол үндсэндээ сонголт хэлтийн хугацаалт бас тогтсон байна гэж үзэж болдог. Бидний хэрвэл зааг давхраас доод хэсгийн сонголтын дээд хэсгийн шахалтанд орлоо гэж үздэг юм. За одоо бид энэ их хугацаалтыг геометри талаас нь анхаарал үзье. За өөрөөр хэлбэл харьцангуй хугацаалтыг илэрхийлье. Харьцангуй хугацаалтыг тэгвэл А за бидний хэр С1 Д1 хэрчмийн уртаас АБ тасаад анхны А бид нь харьцуул энэ бол харьцангуй хугацаалт болно. За үүнийг төв өнцгөр нь илэрхийлээд ороо Y зайнаас мөн хамааруулаад төв өнцгөр нь илэрхийлэх юм бол ийм хэлбэртэй бичигдэнэ. Ороо DF. За энд хасхан AB ороо DP бол. За эндээс бид нэгийг хуваах нь ороо гэсэн утга гаргаж ирнэ. За ингээд энэ геометрик талаас нь дүгнэлтээ хоёр дахь дүгнэлт гэх. Өөрөөр хэлбэл тодорхой зааг төвшингээс Y зайнд байгаа төвшингийн Y зай хэмжээг мөрөлтийн хараад бас тарьцуулсаар харьцуул нь харьцангуй хугацаалт болно гэсэн дүгнэлт хийж байна. За үүний дараа нэгэнт энэ хугацаалтаа профессионалын хязгаараас хэтрээгүй байх юм бол сунгалт шахалтын үеийн гүүкэ хувь биелнэ гэж үздэг. Тодорхой хязгаарын дотор буюу профессионалын хязгаарын дотор хүчтэй хугацаалтаа шууд хамааралтай байна. За үүнийг 3 дахь томьёо физик талаас нь анхаарч үзсэн томьёо гэж үзье. За ингээд бид нэгдүгээр дүгнэлтийг харах хэрэглээ. Хоёрдугаар томьёо 3 дахь томьёонд орлуулъя. За төгөлний хэлбэртэй болж байна. Y ороо гэд. За нэг 4 гэдээ дугаарлчих. За 4 дугаар томьёог 1-ийн 2 дугаар томьёонд орлуулъя. За төгөл ийм юм анхаарч болж байна бид. 1-ийн 2 дугаар томьёонд орлуулъя. Y зан квадратыг D агаар өрчүүлээд нийт төсөм талбай авсан интеграл за энэ нь нэмт тэнцүү байна. Ийм л. За биднийхэр
За энэ контрактыг ДА-гаар үржүүлээ, нийт төсвийн талбайгаар авсан интеграл өгтлийн X дэглэгтэй харьцангуй туйлын энерги момент гэдэг. За үүнийг анхаарч үзвэл томьёо ийм хэлбэртэй өчиж болж байна. M-ийг хуваахан EI X гэт. За энийг 5 дахь томьёо гэж үзье. 5 дугаар За 5 дугаар томьёог 1-р томьёо 4-р томьёонд орлуулъя. Дүглийн томьёо гаргаж ирж болж байна. M-ийг хуваахан IX Y гэдэг. За энэ томьёог 6 гэж үзье. 6 гэж үзье. За гулзайтын ямар нэг хөдлөө огтл дээр ямар нэг чихт үсэх гулзайлах моментиг энэ томьёогоор тодорхойл. Нормал хүчлийг энэ томьёогоор тодорхойлно. Тэр томьёог анхаарал үзэх юм бол тухайн огтл дээр момент, энерги момент огтлын энерги момент тогтмолтохдоо Y зайнаас хамаарч байна. За ингээд өөрөөр хэлбэл Y зайнаас холдох тусмаа энэ нормал хүчлэл их болно гэсэн үг. Тэгэхээр хамгийн захын цэгүүд дээр нормал хүчлэлийн утга их байна гэж үзнэ. За тэгэхээр бид Y максимум зайнаас хамааруулаад ийм томьёо бичиж болж байна. Ингээд огтлын геометри шинжилгээний томьёо байна. Огтлын энерги моментийг хамгийн хол орчих зайд нь харьцуулсан харьцаг тухайн дэлгэцтэй харьцангуй эсрэг үүслийн момент байна гэт. За тэгвэл тухайн огтлол дээрх үүсэх нормал хүчлэл тэгвэл ийм байдалтай бичигдэж болж байна. WX гэт. Ийм байдалтай. Энийг 7 дугаар томьёо гэж. За тэгэхээр одоо бид энэ 6 дугаар томьёогоо 1-р томьёонд орлуулъя. 1-р томьёонд орлуулъя. 1-р томьёонд орлуулъя. За тэгэхээр мэдээж бидний хэлсэн ёсоор би түрүү хэлсэн ёсоор M-ийг IX тарьцуулсан харьцаа за Y DA за энэ нийт төсвийн талбайгаар авсан интеграл энэ дэгдээд идсэн байна гэсэн юм байдлаа бичигдэж болж байна. За огтлын хувьд нэгэнт гулзалт үүсэж байгаа бол энэ хоёрын харьцаа тгээс ялгаатай байна. Тэгвэл Y зайг DA-гаар үржүүлээд нийт төсвийн талбайгаар авсан интеграл X дэглэгтэй харьцангуй статик момент болно. За бидний хувьд огтлын хөндийн төвийг таарсан төв дэглэгтэй харьцангуй статик момент тэгтээд идсэн байна. Тэгэхээр эндээс дүгнэлт хийхэд цаг тэнхлэг одоо биднийхээр бол цаг тэнхлэг бол огтлын хөндийн төвийг дайрсан байна. Цаг давхаргын хөндлөн огтлолтой огтсон шугамыг цаг тэнхлэг гэж хэлж байгаа. Тэгэхээр цаг тэнхлэг бол хөндийн төвийг дайрсан байна гэсэн дүгнэлт хийж болчих. За дараа 1-3-та энэ томьёог орлуулъя. Энэ 6 дугаар томьёог 1-3-та орлуулъя. Тэгвэл X Y диаг нийт төсвийн талбайгаар авсан интеграл За ийм байдлаар очиж болж. За мэдээж энэ хоёр харьцаа бол тгээс ялгаатай гэвэл x-ийн координатыг DA-гаар үзүүлээ, нийт төсвийн талбайгаар авсан интеграл нь төвөөс утга энерги момент байна. За огтлын хувьд гол тэнхлэгтэй харьцангуй төвөөс утга энерги момент тэгтээд идсэн үүтэй. Тэгэхээр эндээс бид нэр цааг тэнхлэг нь огтлын гол тэнхлэг болж чаддаг юм аа гэхэд. За ингээд өөрөөр хэлбэл цааг тэнхлэг үл төв гол тэнхлэг байдаг гулзалт үед гэсэн дүгнэлт хэлж байна. За нэгэнт төв гол тэнхлэгүүдийн хувьд статик моментиг нь энд статик момент бол энерги моментүүдийн төвөөс утга энерги моментийн индексгүй бичих юм бол бид ийм хэлбэртэй томьёо үүсгэж болж байна. За энэ томьёог толин томьёо гэдэг ийм моментийн хэмжээ холин тусгаараа W хэлбэртэй болж байна гэт ингээд ийм байдалтай тодорхойлж үлч. За ингээд гулзалтын нормал хүчлийг тодорхойлох ерөнхий томьёо ийм хэлбэртэй байна. За би самбарын зай ашиглаад энд бат бүхий нөхцөлж чи. За гулзалт үед хийч дүүсэх хамгийн их нормал хүчлийг нь тодорхойлох ийм хэлбэртэй тодорхойлох өгөөд энэ зөвшөөрөл хүчлээс сэтрэхгүй байх хэрэгтэй гэт ийм байдалтай. Энийг гулзалтын батхийн нөхцөл гинэ.